холбооны ерөнхийлөгчийн болд үргэлжлүүлсэн байна. Тэгээд бид ямар нэгэн асуудлыг хөндөж гаргахдаа судалгаатай, их усүртэй, үндэслэлтэй мэдээллүүдийг гаргаж ирэх болно. Бид энэ хугацаанд, энэ аяны хугацаанд нийгмийн олон талд, олон салбарт бид шаргаалт шиг ажиллах болно. За баярлалаа. Тэгээд Чингис Монголын залуучдын холбооноос гэсэн энэхүү бид юу хүсв гэдэг аяныг бас дэмжиж оролцож байна. Тэгэхээр ерөөхдөө энэ аяны гол зорилго нь бол юу вэ гэдгийг бас дахиад сануулъя гэж бодож байгаа. Сая асууж байна тийм. Гол зорилго нь өнөөгийн Монголын нийгмийг залуу үе юу гэж дүгнж байгаа юм бэ гэдгийг ил тод болгоё гэж. Ерөөхдөө бол гадуур ярьж байна л да. Борооголдын асуудал, таван талхын асуудал, оюутлахын асуудал. Энэ ч гэсэн залуу үед хамаатай асуудал. Яагаад гэвэл бид Монгол улсын иргэд. Монгол улсад холбоотой бүхий л асуудал Монгол улсын иргэн бүрт хамааралтай гэж бодож байгаа. Тэнд нууц байх ёсгүй гэж бид үзэж байгаа. Нөгөөтэйгөр өнөөдөр Монгол улсын хөгжил дэвшилтэй холбоотой тэр бүхий л асуудлаар ард түмэн байр суурь илэрхийлэх хэрэгтэй гэж бид ойлгодог. Тэгэхээр сурагчид, оюутнууд, залуучууд нийлээд бид юу хүсвэ гэдэг аяныг хамтдаа өрнүүлж байна. Монголын маань ард түмэн, ах эгч нар дэмжиж байгаа, дэмжнэ гэдэгт бид итгэж байгаа. Бидний ард ямар нэгэн нам, ямар нэгэн захиалагтай бүлэглэл ус төрчид байхгүй, дахин сануулж хэлье. Бидний ард бид өөрсдөө л байгаа. Тэгэд зарим нь бодож байгаа сонгуульд хүлээд яагаад ийм асуудал гинт ярих болов гэж тийм ээ. Ярих шаардлагатай учраас л ярьж байгаа. Тэрнээс өмнө ч гэсэн бид нар тусдаа байгууллагууд маань тусдаа энийг илэрхийлж ирсэн. Та нар ингээ архив ингээд үзэх юм бол бид нар байнгын асуудлаар илэрхийлж ирсэн. Ийм одоо залуучууд, сурагчид, оюутнууд байгаа. Тэгэхээр сая ажилгүйдлийн асуудал байгаа. Тийм ээ, ямар байгааг хэлсэн баг тийм ээ. За дээрээс нь ашигт малтмлын одоо ашигт малтмлын гадаадынханд зүгээр ч хүн бэлгэлсэн тухайн асуудлууд байгаа. Сая одоо энэ Facebook дээр залуучуудад маш том асуудал одоо болоод яригдж байгаа нэг асуудал. Intrigol гэдэг компани тухайн асуудал. Энийг бас би тодруулмаар байна. Оюутлахын хажууд маш том тийм одоо ордыг илрүүллээ. Тэр орд ямар хүн хэмжээнд байх уу гэдгийг одоо тэр компьютер графикаар үзүүлээд тэрүүгээр бас хувьцаа дэлхийн зах зээл дээр гаргаад одоо борлуулж байна гэдэг асуудал хүртэл одоо яригдчих шин. Гэтэл Монголын төр хайчих ба. Монголын төр яагаад энд ард түмэнд энэ талаар мэдээлэл өгөхгүй байгаа юм бэ? Тийм ээ? Яг энэ Монгол улсын хөгжил дэвшилтэй холбоотой ийм чухал асуудал дээр яагаад ард түмнээс юм нууж байгаа юм шиг ийм учир битүүлэг одоо байд юм бэ? Яагаад одоо би асуу энэ дээр яагаад та нар зөвхөн албан тушаал эрх мэдэл суудлын төлөө хоорондоо зүгээр хэрэлдэж жүжиглдэг юм бэ? Тэгээд сэтгүүлчдийн өмнө болохоор усын хурлын энэ дээр бөөн асуудал гаргаад хоорондоо хэрэлдээд нөгөө юм чинь гараж тавь шүүгээд сисацалчаад тэгээ нөгөө талаар нь болохоор хоёулаа сайхан шоудлаа шүүгээ гараа барьж ингээд яриад байгаа шүү дээ. Тэ Facebook дээр хоорондоо тийм асуудал зөндөө яригдчих шүү дээ. Та нар ичээ. Сурагчид та нараас илүү ухаантай байна шүү дээ. Монголын төлөө илүү сэтгэл сэмэрч байна. Сэтгэлэн сэмэрч байна. Зүрхэн зүсэгдэж байна. Илэг нэмтэрч байна. Ойлгож байна уу та нар? Сурагчид чинь оюутнууд чинь одоо цаан чинь хэцүү байна. Оюутнуудыг зүгээр нэг 70,000 төгрөгөөр тэгээд 150,000 төгрөгөөр ингээд хуурай гэж бодож байгаа юм уу? Тийм ээ? Бид тийм одоо уцан хүүхэлдээнүүд биш шүү дээ. Бид зүгээр та нарын оюун санаанд багтдаг тоглоом биш шүү дээ. Бид хүссэн үсээгүй бид ирээдүгөө залгамжлаа шүү дээ. Тэгэхээр та нар биднийг асар их өрөнд унгаагаад бүр галт колоничлын бодлогот нэрвэгдүүлж хайчаад ямар ч тусаар тогтнолын мөн чанар байхгүй тийм улс их орныг бидний нуруунд үүрүүлэх гээд байгаа юм уу? Та нар хагаралтай баяжиж болно. Та нар ялзартлаа харгалаад яахаа мэдэхгүй боллоо та нар ингэ явж иж болно. Гэтэл та нарын тарьсан гайг өнөөдөр бидний үүрэн гэдгийг та нар нэг ухамсарлаач. Өнөөдөр энэ их хүрийн тухайн асуудал яригдчих байна. Залуучууд энийг чинь сонсоод байгаа шүү дээ. 10 тэрбум доллар гараа авчлаа гэд телевизээр хүртэл яригдчих байгаа. Хил мэдээллийн байгууллагуудаар цацагдж байгаа. Гэтэл намайг баруугахад одоо наа сурагч байхад 10 тэрбум долларын их хөрийг Орос ах нараас одоо ингээд хөнгөлүүллээ. 98% нь хөнгөллөө, 2% нь бид төлнө. Ингээд нэг бөөн болж ирсэн би санаж байна. Тэгээд бүр ямар сайндаа хошин шогийнх нь бол Орос шиг л байлаа гэж хошин шогор хийж исэн биз дээ. Гэтэл өнөөдөр Монголын нөхцөл байдал ямар болчихв? Дахиад өрөнд орчлоо.
Өнөөдөр дөнгөж төрж байгаа тэр Монгол хүүхэд тэр өөрийг чинь өвлөж аваад төрж байна. Хэн буруутай юм бэ? Та нар л буруутай шүү дээ. Та нар арт түмний буруутай гэж бодож байна уу? Та нар бидний буруутай гэж бодож байна уу? Үгүй шүү дээ. Та нар өөрсдөө буруутай. За шууд хэлэх юм бол та нар ер нь Монголын төлөө байд юм уу? Та нар Монгол улс их орны төлөө Монголын бодож сэрд юм уу? Ярьсан шигээ сэрд юм уу? Тэ? Өглөө болон Монголын бодож сэрдэг гэдэг яг үнэн юм уу тэр чинь? Тэ? Та нар зүгээр шоудаад байгаа юм биш үү? Та нар худлаа арт түмний сэтгэл зүрхийг яаж өөр дээрээ авах вэ гэж бодож л өнөө маргаашийнхаа зүудэнд сэрүүхэн зүудэлт юм шүү. Тэрнээс улс их орны төлөө та нар тэгж боддог байсан юм бол бид яагаад өөрөнд орох ёстой юм? Та нар улс их орны төлөө байдаг юм бол бид яагаад өнөөгийн ийм арчаагүй өчүүхэн өрөвдөлтөй нөхцөл байдал байх ёстой гэж? Гэтэл Монгол ашигт малтамлаараа дэлхийн эхний 10 байранд ордог гэдгээр алдартай юм байна. Гэтэл дэлхийн хамгийн ядуу орнуудын сүүлийг мушгиж явж шít. Тэгээ ер нь та нар Монголын арт түмний төлөө юм уу? Эсвэл хэсэг бүлэг этгээдүүдийн тэр дундаа гадаадын нөхдүүдийн гар хөл болчоод тэр хавхандаа орчоод тэгээд золиосонд нь биднийг явуулаад байгаа юм уу? Гэж бас гайхаж биш. Тэгэхээр сурагчдын дунд, оюутнуудын дунд, залуучуудын дунд энэ хилцүүлэг цаашаа өрнөх болно. 3 сарын хугацаанд үргэлжлэнэ. Энэ хугацаанд бүх одоо эх орноо гэсэн зүрх сэтгэлтэй, Монголоо гэсэн бодол зүрхтэй тэр бүхэл залуучууд, оюутнууд, сурагчид нэгдэх болно гэдэгт бид маш их итгэлтэй байгаа. Одоо ч гэсэн нэгдэн гэдгээ, хамтдаа зүтгэн гэдгээ илэрхийлсээр байна. Та нарын жүжиг дууссан. Та нарын хиймлэр зохион байгуулалтаар мөнгө төлөөд гаргаж ирдэг тийм хэмэл бүтцэн хүртэл одоо нөлөөлөхгүй шүү. Та нар гаргаж ирж болно. Эх орончдын хажуугаар дахиад эх орончдыг мөнгө төлж аваад хуурамч эх орончдыг гаргаж ирж тавьж болно. Гэвч Монголын арт түмэн тэрий чинь шүүдэг болцсон юм аа. Тий. Та нар өөрсдийнхөө байгаа байдлыг ямар арт түмэн байна? Тийм ус төрчд байна гэдэг үгээр хаацаалахгүй. Та нар ямар байна? Арт түмэн тийм л байд юм шүү дээ. Философчд нь тэгж хэлж ийсэн. Та нар битгий юм шиг. Тэгээ ер нь тэгээ та нар чадахгүй болвол чадахгүй гэдгээ одоо ерөөхдөө хэлээд тэгээ тэр шашны байгууллагын нэгэн одоо тэр аимшигтай эдийн засгийн бүлэглэлийн гарт орсон болвол үнэхээр та нарт их орж идэг сэтгэл байвал одоо тэрнээсээ шууд одоо л татгалз. Одоо л татгалз. Монголын тусгаар тогтнол ямар болцсныг ирэх биш таа ч гэсэн ухамсарлаж байгаа. Эсвэл та тансаг хоол элдв булсын тансаглалтаа мартчихсан юм уу? Өнөөдөр таны тэр баталсан тааж баталсан юм уу да мэдэхгүй. Тэр 21 мянган төгрөгийг чинь төлөө өнөөдөр их олон хүмүүс энэ гадаа гудамжинд хөлдөж өвчих гээд хүүхдээ тэрврээд очрлоод сууж байгааг эрхэвч та хардаг л байлгүй дээ. Тэгэд ийм өчүүхэн тарихгүй хоосон ийм асуудлыг шийдэж чадахгүй юм бижиж улс төрийн одоо тэр төрийн албан тушаалтай зууралж суух чинь хэрэг юунд байгаа юм дээ. Тэгээд нэг зүйлийг хэлье бас. Монгол хүн монгол хүнийхээ төлөө байдаг. Монгол хүн монгол хүнийхээ цусыг харах гэж амьдраагүй гэж би ойлгоод. Бидний залуучууд ч тэгж ойлгож байгаа. Тийм ч учраас тэгж нэгдэж байгаа юм бид нар. Тийм учраас бидний дунд ямар ч хүчрэл байх ёсгүй. Бидний дунд одоо ерөөсөө айгуусан ойлголцох хэрэгтэй байна. Тэгээд ер нь бол ганц тусаар тогтносон Монголын асуудал биш шүү. Дэлхийд байгаа Монгол үндэстний асуудал яригдаж байгаа. Тэрийг өнөөдөр ямар ч бүтцийн бүрэлдүүлээгүй, өнөөдөр ямар ч нөхцөл боломжийг бүрэлдүүлээгүй гэж шууд ирээгээд хэлчихэнгуут нь ирчдэггүй юм. Тэр чинь эхлээд уламжлалын гайхамшигтай үг байна шүү дээ. Эхлээд саваа бэлдэж. Тийм ээ? Үнэгээс ахаас өмнө саваа бэлд. Дуутахаас өмнө эхлээд тэр орон цайг нь бүрэлдүүлээч. Гэтэл ийм аимшигтай бүр гадагшаа гарсан монголчууд нь тэнд аимшигтай боолын хөдөлмөр эрхлээд тэгээд Монголоо санагалзаад ирэнгуутаа Монголоос гутаад эргээ боолын хөдөлмөр эрхлэх гээд явж байгаа байж ич. Тэгээд ичгчгүү дуудчихийдэг ийм байж болохгүй. Тэгээд сэтгүүлчид ч гэсэн маш их зүйлийг одоо хэлж байгаа бидэнд маш их орж сэтгүүлчид бий. Тэд нар ч гэсэн өнөөдөр өөрсдөө ч хүртэл одоо яах учраа олохгүй халгалж сууж ийл. Тэгээд энэ өөрчлөлтийг бол бид хийж чаднаа. Хамтраад хийж чадна. Дахиад хэлээ. Биднийг санхүүг юм ямар нэгэн байдлаар дэмжиж байгаа. Тэр бүхэл хүмүүс ил тод байх ёстой. Бидний бүхэл үйл ажиллагаа ил тод байх ёстой.
бид нар төр эргүүлэх гээгүй шүү дээ. Бид нар ямар нэгэн гэмт хэргийн үйл ажиллагаа явуулах гээгүй шүү дээ. Бид нар Монголоо гэсэн зүр сэтгэлээр л энэ үйл ажиллагаа явуулж байгаа. Тийм учраас та бүхэн энэ бүхнийг одоо одоо бодоорой. Тэгээд хамтраад ажиллая, хамтраад асуудлыг гаргаж тавья. Ингээд хамтдаа шийдвэрлэе. Бидний сайхан Монгол орн мөнхөд одоо орших болтугай гэж ингэж хэлмээр байна. За баярлалаа. За би нэг